Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз Чингис хаан мужигаас хамтран бэлтгэдэг Монголын төв цаврал нэвтрүүлэг маань эхэлж байна. Энэ удаагийн дугаарт Монголын хөгжмийн түүхэн хөгжлийн тухай ярилцах болно. Хятад сурвалжид хүн нүүнээр уртын дуу дуулж бүжиг бүжин хөгжим тоглодог байсан талаар хэд хэдэн мэдээ тэмдэглэгдэж үлдсэн байдаг. Мөн тэдэнд цохвөр хөгжмийн зэмсэг болох хүүрэг, гун хоо хэмээн нэрлсэн чавхтас хөгжим, товшуур, бива, цуур, лимп байсан талаарч дурдсан нь бий. Хүрэлцэн ирсэн зочдоо танилцуулъя. Монгол улсын консерваторийн профессор, шинжлэх ухааны доктор, хөгжим судлаач Эрдэнэ Жимэг. Соёл урлагийн их сургуулийн тэргүүлэх профессор доктор Харамзан бол. Консерваторийн үндэсний хөгжмийн сургуулийн захирал докторант Ган Батнар хүрэлцэж ирсэн байна. За та бүхний өнөөдрийн амгалан айлтгая. Тэгэхээр өнөөдөр бид бүхэн Монголын түүх цувралын хүрээнд монголчуудын соёлын нэгэн томоохон илэрхийлэл монголчуудын нүүдэлчдийн ертөнцтөх бас нэгэн заавал ярих ёстой зүйлийн нэг бол энэ монголчууд нүүдэлчдийн түүхэнд хөгжмийн зэмсэг, хөгжмийн урлаг, хөгжмийн одоо түүхийн тухай ярилцснаа. Үнэхээр хүндрэлтний түүхэнд нүүдэлчдийн оруулсан хувийн нэмэр гэж үзэх юм бол монголчуудын оруулсан хувийн нэмэр их. Түүний дотроо монголчуудын өв соёлын асуудал өнгөрсөн удаа бид нэр Монгол гэрийн тухай, гэр орон сууцны тухай, олон соёлын элементүүдийн тухай ярилцж ирсэн бол энэ удаа Монголын хөгжмийн урлаг, хөгжмийн зэмсэг энэний түүхэн хөгжлийн тухай бас нарийн судалдаг судлаач Эрдэмтэн та бүхэнтэй уулзж байгаадаа баяртай байна. Ер нь энэ Монгол хөгжмийн түүхийн судалгааны тухай түүхийн болон хөгжим судлаачид Эрдэмтэн судлаачдын бүтээлийн тухай Эрдэнэ Жимэг өгч танилцуулах уу? Хүн төрөлхтний соёл иргэншлийн түүхэнд бол бас монголчуудын оюуны соёлын болон эдийн соёлын хувьд орсон хувь нэмэр бол хязгаарлагшгүй их юм аа. За үүний дотроо бол монголчууд бүр эртдэр үеэс одоо мал аж ахуй эрхлэн 6000 жилийн тэртигээс одоо ойн иргэд байснаа талын одоо малч аж ахуй шилжснээр одоо морин дэлдэр дууган дуулж төрөн одоо байгуулж явсан юм түүхтэй байдаг юм байна. Тэгээд монголчуудын хувьд бол мал ахуйтайгаа бол хөгжмийн зэмсгээр харьцсан, байгальтайгаа хөгжмийн зэмсгээр харьцсан. За байгалийн одоо уул ус чимээ шууганыг бол өөрсдийн одоо ахуй амьдралд бас хэрэгэлдэг. Ийм одоо сонин арт юм аа. За эртдэр үеэс Монголын хөгжмийн талаар бол судалгааны нэлээд олон сурвалж бичгүүд бол тэмдэглэгдсэн байдаг. За энэ талаар бол манай Гүнжин Сүхбаатар болон бусад одоо манай түүхийн судлаачид Эрдэмтэд бол олон одоо нам зохиол бол бичсэн байдаг. За археологийн тий. За хамгийн одоо анхны дурсгалуудаас одоо гэх юм бол манай эртний өмнөх 3-р зууны үед хамааралтай одоо археологийн дурсгал хөгжмийн зэмсгүүд хил хуурас гэсэн байхаас гадна за мөн сурвалж бичгийн одоо мэдээгээр бол монголчууд бол 81 одоо чавхтастай хөгжмийн зэмсэг чавхтад нь хуурддаг байсан гэсэн тан улсын одоо 19-р дэвтэр бол одоо мэдээ бичигдсэн байдаг. Тэр бол монголчууд бол күмүши нар гэж. Монголчуудыг бол хүмүүс орол хятад дуудлагаар күмүши нар нь бол одоо ахтны нуруунд дээр сууж ахтны одоо хялгас сүүлэр нь бол чавхуддаг одоо ийм хөгжмийн зэмсэгтэй байсан гэсэн одоо энэ үү. Өөрөстэйгөө нөгөө бүлэг мөрттэй орой явах таа ч юм уу. Тий. Тэгээд тэнд бол хэлэхдээ бол монголчууд бол газар гадас шаадаг гэсэн гэж тэгээд тарэлэнчид бол тэгэж газарт гадас шаадаггүй юм байна л да. Тийм учраас түр морь малтай харьцаж байгаа тийм хүмүүс бол энэ гадас шаадаг хүмүүс бол энэ морин дэлдэр явж энэ хөгжмийн зэмсэг одоо
자 хутан дугаргаж ирсэн гэсэн одоо тийм мэдээ. Тэр зэрэг Күмүшийн нар гэдэг нь одоо хим байваа гэт. За тэр үед эртний одоо манай эртний өмнөх одоо 3 дугаар зууны үед холбогдлттай олон одоо сурвалж бүтгүүдийн дотор бол одоо ахトゥ хоёрын дом гэж. Тий нөгөө нэг тугуун хүн. Тий. За тэр хүннүүгийн цэргийн бүрээ одоо миний чихэр зүрхийг эмчнэ гэж нөгөө тэр хязгаарт лилийн сүүгийн цагтл гээд тэр хоёрын одоо цагтлд бас хөгжим зэмсэгтэй байсан одоо бүрээ хангинуулж исэн. За тэр үеийн хэл Болгарын одоо судлаач Дончев тэмдэглэхдээ хүннүүгийн хуурын аялгуунд бол газраас сурах төрдөг гэж. Тэгэхээр яг үнэн чанартай бол газраас сурах төрөд байгаа юм биш. Хонь хураг одоо тойгоглохтой бол бас хөгжим хангинуулдаг байсан гэсэн одоо тэр мэдээг одоо өгч байна. Тийм учраас энэ морин хуур гэдэг энэ хөгжмийн зэмсэг хуурал гэж хэлээд байгаа юм л да. Тэгээд тэмдэглэхдээ Кани Головая Виола гэж одоо орсоор одоо тэмдэглэсэн байсан. Тэгээд тэр Дончо гэдэг хүн бол ер нь одоо энэ морин толгойтой энэ хөгжмийн зэмсэг бол энэ чавхтас хөгжмүүдийн одоо анхдагч нь байж болох юм аа гэсэн одоо ийм санал одоо төвшүүлсэн байдаг. За тэгээд эртний одоо үлээвэр одоо хөгжмийн зэмсэг цэргийн одоо цэрэг гарах, буух, анд мордох, анд явахтан болол тэр тэргэл сартай өдөр анд явж сар даллах үеэр одоо буцаж ирэхдээ одоо бас бүрээ бишгээр хангинуулж мөн одоо ухаалдаг байсан гэсэн энэ мэдээ. За тэгээд бас үе нарын дотор за сүмбчүүдийн дотор бол бас Сянби нарын дотор энэ 80 төрлийн хөгжмийн зэмсэг байсан гэсэн. Одоо Монголын одоо түүхэнд бичээстэй байдаг. За тэр дотор бол бас зарим нь үлээвэр хөгжмийн зэмсэг, цохор хөгжмийн зэмсэг, хингэрэг хөгжим гэхдээ 57 төрөл зүйлийн одоо хингэргийн нэр жигдэлсэн хингэрэгэд одоо тэгэл замын хингэрэг, сажуур хингэрэг гэл одоо олон хингэрэг хөгжмийн зэмсэг байсан гэсэн одоо энэ бидээ. 20-р зууны Монголын соёлдорлогийн судалгаа тэрэн дотор энэ хөгжмийн зэмсгийн судалгааг ер нь ямар хүмүүс ихлээс дуурж байгаа гэсэн. Тийм, Монгол улсад бол яг хуу 1924 оноос эхлээд Монгол ардын дуу, уртын дуу энэ дуунуудыг бол тэмдэглэж эхэлсэн байдаг. За анхны гадаад одоо эрдэмтдээс 1770 оны 1720 оны үеэс дөрвөн бот ном гарсан байдаг. Энэ бол Паллас Палласын одоо Симон Пласын одоо хэвлүүлсэн энэ номон дотор. За Мистер Шмидт Гмелин нар бол энэ Оросын одоо тэр хааны тушаалаар Сибирьд аялсан гэдэг том бүтээлүүд гаргасан байдаг. 1734 онд одоо хэвлэгдсэн байдаг. Энэ германд хэвлэгдсэн байдаг. Тэгээ энэ бүтээлүүд дотор бол энэ нүүдэлчд их сонь хашаан дээрээ суугаад дуулдаг гэж өөрөөр хэм бол тэр хормын хайж байгаа залуучуудын тухай бичээд хашаан дээр юм суугаад одоо ингээ дуу аялж гисэн гэд. Тэнд бол одоо бас их олон энэ Сибирьээр аялсан монголчуудын дотор энэ бурятууд за энэ ойрд монголчууд Алтайн одоо нуруугаар орсон сууж байгаа ард түмний дунд байгаа. Тэн дуунуудаас бол тэмдэглэсэн байд. Тэгээд тэдгэр дуунууд нь бол одоо бол бас дахин сэргийхэд бол их сонирхолтой бас дуунууд байгаа. Зарим нэгэнх нь бас нот тэмдэглэл оруулсан байгаа. Тийм, нот тэмдэглэл оруулсан нь бол маш сонирхолтой. Зузааны хувьд бол нэлээд зузаа. Тэгээд 1800 түүнээс хойш бол 1870 оны үеэс эхлээл нэг Патанин тэгэл энэ бусад одоо Оросын одоо эрдэмтэд ялангуяа 1910 оны үеэс бол Владимир Цов тийм ээ энэ хүмүүс бол ойрд монголчуудаар яваад ойрд монголын одоо аман цохол гэсэн номнуудыг гаргахаас гадна тэнд байгаа одоо туйлсуудыг туйлсыг одоо тэмдэглэж байсан баядын гиндэн гэдэг туйл бол мөн парчин туйлч бол одоо энэ хангилцгийн голоор одоо нэг хөхтэйлтэй хөвөнтэй дэлтэй явж хат бид нар одоо ингээд уулзч байсан. Тэгээ ингээд уулзахад бол одоо жангар туйлыг хайлж байсан. Тэгээ тэн дээр одоо мартагдсан маш олон туйлуудыг тэмдэглэж үлдээсэн байдаг. Тэр нь бол одоо усан ориглуур фонтан гэдэг тэмдэглэсэн шун ватер гэдэг энэ туйлууд бол өнөөдөр бол бас мартагдсан юм байж байгаа. Харин тэр эртний зохиолчдын бүтээл дотор бол орсон нь бол маш ач холбогдолтой болсон. За хөгжмийн зэмсгийн хувьд бол монголчууд бол
ерөөсөө их тийм найрал хөгжмийн ордны найрал хөгжмийн хэмжээнд хүрэхээр тэр ахмын хүрээний одоо язгуур хөгжмөсөө одоо бүр үндэсний тийм найрал хөгжим болтлоо ордны хаадын одоо хүндэтгэлийн хөгжим болтлоо тэгэж хөгжсөн байна. Энэ Монголын хөгжмийн одоо түүх бол та сая хэллээ. Бараг анхны төр тусаас. Тэр нээс өмнөш одоо хамааралтай байж болно. Хадны зурагт бол хөгжмийн төл харагдахгүй тийм ээ. Хадны зурагт бол хөгжмийн төрс байгаа. Байгу. Тэгэхээр Соронзон багшаас бий бол энэ тодруулъя. За. Нэн эртний нүүдэлчэд. Монголчуудын одоо энэ дэлчэд энэ саяны Эрдэнэ жимэг өгш ярддаг голдуу Эрдэнэ жимэг өгш бол сурвалжийн мэдээнүүдийг тулгуурлаж ирж байна. Тэгэхээр одоо манай археологчдын юм уу сүүлийн үеийн олон судалгаа дунд илэрч байна. Гэтэл энэ Евразийн бүс нутаг тэр дундаа Монгол газар нутаг дээр хөгжмийн түүхийг одоо гэрчлэх зүйлс юу вэ? За сая Эрдэнэ жимэг багш ярддагаар бол сурвалжчгуудад байгаа юм. А бас сүүлийн жилүүдэд бол бас нэлээдгүй хөгжмийн цэмсэх болдож байна. Тэгээд нэлээдгүй хөгжмийн цэмсэх болдож байна. Бас энэ хөгжмийн цэмсгүүд ч бас удам дамжиж үлдэж байна. За ая аялгаугийн чинь бол ингээд удам дамжуулаад зөвхөн тэр айлдаа үлдээгээд явцдаг тийм залгуулсан тийм одоо болтол ингээ байна. Жишээлбэл манай зарим ястангууд бол бүөөнд дуг тэр айлын удны бүөөнд дуга зөвхөн октод охин үрдэл удамшуулаад ингээл одоо тэр хэдэн үе удамшуулсан мэдэхгүй. Гэхдээ гадны хүн сонсохгүй ялангуяа энэ хөгжмийн зохиолч хөгжмөслөө хүмүүс сонсохгүй тэр чинь дорн авчна. Тийм болохоор тэр зөвхөн өөр хөөхтэй бүөөл гэхдээ л одоо ингээд иймэрхүү янз бүрээр ингээ уламжлуулах тохиолдсон байна тийм ээ. Тэгтээ бол яг хөө энэ Монгол газраас олдож байгаа хөгжмийн цэмцэг гэдэг ингээ гараад ирэхээр заримдаа гайхмаар одоо өнөөдөр уламжлалт үрдээгөө хөгжмийн цэмцэг ингээ гараад ирж байгаа байхгүй. Жишээлбэл тэр өнөөгийн ясан хэл гуур гэдэг байдаг. Тэр аймгийн алтан булгаас олдсон. Тэр одоо бэлэгдлийн чанартай юу? Одоо яг хэргэлж ирсэн үү гэдэг нь бас нотлоход бий. Хэцүү. Яагаад гэх юм бол яс чинь бол хамаагүй байдал бол хугарч штеп. Ясан хэл уурсууд. Тийм учраас бол нүлээ сайн чанарын ясаар хугардгуу яс гэж байдаг бол одоо ямар яс байх вэ? Тэгэхээр хугардгуу далбардаггүй. Тийм ясаар хийж яхчээ дуурах штеп. Бэлэгдлийн чанартай байсан ч гэсэн хэрэглэн байсан зүйлийг л төлөөлж байгаа. Төлөөлж байгаа байхгүй. Тэр алтай ятаг ингээ гараад ирэх гэж одоо манай хэрэглэнээс бүр байхгүй болчихсон мэт лөө. Бүр байхгүй. Байж байгаа байхгүй. Бүр хожимын түрх гсаад нь ч байхгүй. Хэрэгтэл гараад ирэх гэж одоо яах вэ? Хөдөлж энэ дээр хөдөлжихгүй юм чинь тийм ээ. Алдаа ятаа. Алдаа ятаа. Скипин бас нэг скипин ятгаа байгаад байна тийм ээ. Скипин тэр ятгах чинь Орсд байдаг юм уу? Энэ алтайгаас олцсон баруун горны алтайгаас олцсон. Уулын алтайгаас олцсон. Нэг уулын хоёр талаас л олцлоо гэсэн үг. Тийм тийм. Тэгэхээр энэ бол дандаа нүүдэлчдийн өөрсдийнх нь. Гаднаас авчираагүй. Авчираагүй. Өөрсдөө бүтээж өөрсдөө тоглож өөрсдөө хийж байсан юм зүйл. Яг тэр уламжлал нь ингээд тасарчжээ шүү дээ. Яагаад тасарсныг бодоо мэдэхгүй юм та тийм ээ? Тийм тийм. Бас сонирхолтой юм. За тэгээд эртний нүүдэлчд хөгжмийн зэмсгүүдийг бүтээж ирснийг бол археологийн дурсгал том хөв нэмэр оруулж байна. Гэтэл дундад зууны үе бол монголчуудын хувьд дэлхийн эзэнт гүрэн. Мэдээж тэр хүчрхэг улс оронд өөрийн гэсэн түүхийн одоо олон зүйлүүд гарч ирнэ. Энийн нэг бол одоо агуу их Юан улсын үеийн монголын эзэнт гүрний үеийн одоо найрал хөгжим зэр зэвсгийн тухай одоо судалгаа тийм ээ. Монголчууд одоо сурч мэдэнд байдаг 400 гаруй 500 гаруй ордын найрал хөгжим дэлхий дээр анх удаа найрал хөгжийн хэмжээнд дуурч одоо их хааны ёслог үлдэж байлаа гэж энэ мэдээг бол хүм болгон тийм их хэмжээ гэв. Тий, хэл их. Гэтэл 412 412 гэдэг чи одоо тийм найрал байх уу? Байхгүй. Одоо бол яг тоохоор 600 тий илүү гарчдгийг гараад явчихлаа. Яг тоолоод байгаа 600 тий 6 гүжиг чин хувцас хийлээ тэр гэдэг. Тэр чинь нөгөө хамгийн гол нь байхгүй тий гамбатай. Хаанд тоолох юм? Нөгөө Монгол оркестр байна. Хааны ордон чи. Хятад оркестр байна.
өөгөрийнх юм байна. А тэгээ нөгөө хат юу вэ? Төвдийнх юм байна. Төвд чинь нөгөө бүх эзэн суусуудын юу гэж ингэж тэгээ тоолохоор зөндөө юм гарна шүү. Тэгээд энэ юуныхын чинь тэр найрал хөгжмөөс гадна одоо олон янзын найрал хөгжмөд бүрэлдэхээс гадна тэдний 13 зуунд бол ялангуяа биба хөгжим, хөвс хөгжим бол нөгөө оргил ууйн тоглоочийн хувьд илэрхийллийн хувьд яагаад гэвэл зэрэг хайчин наа тийм өгөө гэдэг нэг зохиол байгаа юм. А энэ зохиол бол одоо шонхор шувуу барьсан гэсэн зохиол. Тэр шонхор одоо монголчуудын шүтэн шонхор шувуу тэнгэрт үүлэн нисэх тэгээд шумбан орох тэрийг яг тэр нөгөө хөгжийн ихшгээр тэр аваа дууг тэгээ монголчуудын тэр аав хийж амьдэрдэг тэр шонгол шууны эрд зориг энэ нүүдлийн ахуйтай энэ амьдралыг бүр хөгжмийн хилгэр уйлтуулж гарах хэмжээний тэр өндөр хэмжээнд тоглооч ур чадвараас хөгжсөн баг. Тэгэхээр зэрэг энэ зохиол бол одоо 800 гаруй жилийн өмнөх зохиол одоо хүртэл уламжлалт эртний зохиол уламжлалт ирсэн байна. 17-р зууны үед бол энэ их нот нь олцсон Күнчөөпү одоо эртний нотоор бичигдээ. Одоо Шанхай болон юунд их хөвөнд хадгалагдчихсан Шанхайгийн музей. Энэ БИФА чин бол одоо хятад бол юу хөө яг нүүдэлчтэй хөгжим гэх үү? Ер нь бол энэ нүүдэлчтэн овгийн хөгжим нүүдэлчтээс ирсэн хөгжим. Ирсэн гэж хэлнэ. Хятад бол тэр хөгжмийг бол аваад нутагшуулаад хөгжсөн. Одоо ингээд тэр нутагшуулах үйл явц бол Юаны уу юу? Тэр оргилдоо хүрсэн үе бол Юаны уу. Тэгэхээр тэр Юан эзэнт гүрний ордны юу нөлөө үзүүлсэн байх тийм ээ? Тийм. Тэр манай тэр их соёл хятад хөгжмийн хөгжим. Ямар онцлогтой хөгжим юм? За энэ бол одоо энэг бол одоо төгөлдөр хорийн хаан хөгжим гэдэг бол биба хөгжим бол хатан хөгжим гэх. Хатан хөгжмийн хэмжээнд одоо өрөмжтэй. Морин дил дээр хөгжимдөө дөрвөн жигтс та. Тэгээ энэ нь тол харвал одоо саяхан 1930-аад он хүртэл бол яг одоо юугаар үлсэн утастай хумсаараа тоглох. Хумсыг хэвтий үеэс монголчуудад тоглох байлсан юм бэ. За энэ ер нь бол юунаас харахад бол энэ хөнөөгийн үед л байсан гэдэг гэж байгаа шүү дээ. Тийм үү? Бүр замгтаа. Уг нь хөнөөд Вангзуу хятад болсон гэдэг хатны одоо тоглож ирсэн. Хөнөө нар хятад дэлгэр үлдсэн гэж байгаа. Тэгвэл тэрийг хөнөөгийн хөгжим гэж хэлэхгүй гэдэг бичсэн байгаа сурвалж тэгтэй. Тий. А БИФА одоо Монголд хэр сэргээж байна. За 86 онд одоо бид нар энэ дунд бол алдарсан Лимбич өвгөн багш өхөрчин хүмүүс алдарсан Цэрэндорж багш нэгэн өдөр манай одоо багш Зөмбөө багшийн хаалгыг тогшоод бүтэнсээ өдөр өсгөөс гэж амралтын өглөө хаалганд тогшоод багшд нэг сонин хөгжим өөрөд харагдаж үсрэх хөгжим уурж орж ирээд за чи залуу хүн энэ бид одоо энэ бол би ба гэж хөгжим үүнийг бол оруулж одоо Монгол хөгжөө гэдэг сэргээх хэрэгтэй шүү чи залуу хүн өөрөө шансны хүн судалгаа хийгээд энэ хэрхэн тоолох арга барилын судлаад сургалт нэвтрүүлээрэ гэд хэлсэн одоо 36-7 жилийн юм. За тэгээд тэр хооронд бас улсын харилцаа янз янзын нөхцөл байдлаас болж одоо хүртэл яваагүй. 2016 онд бол анх удаа БИФА хөгжмийг бол Монголд яг нутагшуулаад тэгээд оруулж байгаа хөгжийн зэмсэг сургалттай цуг оруулж ирсэн. Бас бид нэр бол мэдээж урд нутгаас бол мэрэгчлэн багш ураад ингээд хүүхдүүд маань сургаж эхэлсэн. Одоо бол сургаж орж ирээд одоо 6 жил болж байна. Эхний хүүхдүүд бол төгссөн. Манай хүүхдүүд бол богино хугацаанд маш сайн сурсан. Ер нь хавьяаслаг байна гэж багш нар хэлсэн. Цаашдаа бол одоо энийг бол арай Монгол маягаараа, эртний маягаар нь хийгээд энэ тоглох арга барилыг судлаад тэгээд ганцхан энэ ПИБА хөгжмийн тоглох арга барилыг шанзан дээр хөрвүүлэхэд маш том техникүүд гарч ирж байгаа бохоо. Монголчууд бол тийм их агуу одоо тоглох арга барилыг юм хийсэн байна. Монголын эртний хөгжмүүдийн тухай дөрөвд Эрдэнэ жимэг багш хэлсэн одоо энэ өвөрмөн Монгол юм уу бусад Монгол туурхтанд ер нь энэ эртний хөгжмүүдийн улбаа байна уу? Юнаны монголчуудын булшнаас 1957 онд гарсан хобис гэж хөгжим баг. Энэ дөрөн жавцтай төвшөр хөгжим. А тэгтийн ийм 100% хэлбэртэй. Хобис бол юу гэсэн өөр тийм ээ? Бивас өөр. Бива бол арай ийм том. Тийм тэр нэг Казахстан Комос өөр. А тэд нар чинь чавхтас номт. А энэ хобис нь тий хобис нь болохоор чавхт нь гараараа. Дэнслэгэн татна. Тэгээ энэ
бүр зурагтайгаа 1957 онд Юнаны монголчуудын булшнаас гарч ирсэн билээ. Одоо тэр Юнаны монголчууд чинь бол Мөнх хааны үеийн дараа нь Юаны үед болсон юм. Тэгээд энэ Мөнх хаантай холбогдлолтой бол маш олон одоо мэдээнүүд байгаа. Ялангуяа энэ судрын чуулган Рашид Аддын судрын чуулган энэ төрд бол Мөнх хаан Хан Сэнсэн энэ төр бол бүх бол энэ төр бол ялангуяа Мөнх хаан бол ордны хөгжмийн онлын юуг бол маш сайн эзэмссэн гэж. Суурийн тавьж байна. Тийм. Тэгээд Мөнх хааны тэр юун дээр бол байгаа. Тэр илжигдээ бол бас тэр хөгжмийн онолд илжигдээ ноён бол асар их хөгжмийн онлыг сурч исэн боловч тэр татвар эмэстэй самурсан хэрэгээр ордноос одоо хөгжсөн гэж. Хөгжин тоглоо суугаад байдаг. Тийм, тийм байна. Тэгээд тэнд гурваар тэгшдгэх ихшгийн жимийн онол гэж бүр хөгжмийн тийм онлын бүр суурь байгаа юм л да. Онлын төвшөнд очно гэдэг чинь бол нэлийн хөгжлийн шат. Тийм. Тэгээ энэ талар бол Альфава гэдэг арабын сурвалж бичгүүдэд байна. Өнөөдөр Каирийн номынсан, Багдадын номынсан, Бейрутын номынсанд бол бас энэ Чингис хааны түүхтэй холбогдлолтой Мөнх хаан, Хүлэг хааны одоо эхнэрүүд тэр ордонд яаж одоо хөгжим ялсан. Ялангуяа Чингис хааны нэг юм тийм зориг гэрсэн гэж. Энэ бол арабын одоо судлаач мэдгэсэн 1984 он ЮНЕСКОд мэдгэсэн баг. За энэ араб хэл дээр за энэ юу гэж мэдгэсэн гэхдээ зэрэг энэ нэр нь үл мэдгэдэх энэ маш олон ардын дууны үг болтой дууно үгнүүд байна. Тэгээ энийг бол ардын дууга цуглуул гэсэн нэг зарлаг гарч ирсэн юм байна. Их хааны. Тэгэхээр тэрний дагуу бол ардын дуу ингэдэг цуглуулж ясан байна. Гэхдээ бид нь бол мэдхгүй юм одоо ардын дунууд байна гэж мэдсэн байна. Тэгээ бид нь бол тэнд очиж судлах хүсэлтэй байдаг. Ганцхан дай байлдан болоо явчихдаггүй. А бас сонирхолтой юм. Илгаант улс Монголын эзэнт гүрний бүрэлдэхүүн улсууд бол бас хэрхэн хөгжиж ирсэн тухай тийм. Тэгэхээр энэ Монголын эртний хөгжмүүдийн зэмсгүүд чинь одоо тоглох арга барилуд нэг өөр байна тийм ээ. Зарим нь жавхт ус, зарим нь одоо номтой. Тэгэхээр дийлэнх нь юу байх юм? Одоо таны сэргийг хэрглээд байгаа хурган жигшин бол өлөө өргөж тэр шавар өлөө өргөж юм да шаврын шороо аймгийн тэр ахууд хэрглэжсэн гэж ахуй чанартай хон тоглоход хэрглэжсэн тэгээд яг энэ хөгжим чинь нэг 7 хөг гаргацдаг. Яг үндсэн хөгжим нь бол хөг нь алдагдчихсан, жоохон хаграад хөнгөрцөн, нүхэн томорсон. Үндсэн хөгжим нь олдсон. Олдсон. Яг уламжилж ирсэн тийм ээ. Уламжилж. Тэгээд энэ хүүхдийн хөгжим байна. Тийм, их тийм эгдүүтэй хөгжлийн хургалж гэдэг. Тэгээд энийг ингэ өвлөхөөр хонь итгээд өгдөг гэж байна. Хонь зориулсан гэж байгаа юм тийм. Тэгээд энэс ингэ шахаар бүх хөгжим юм зариулагдаад байж тээ. Хуур бол адуу мал тийм ээ. Ашгруулаад байж тээ. Тиймэр ингээд тийм ээ. Ятаг бол арай юу? Ятаг бол бас нэг тийм намын зөөлөн. Намын зөөлнөр хүний сэтгэлийг уяраа гэж хэлсэн. Тийм ээ. Эмэгтэй хүний сэтгэлийг илэрхийлсэн дээр дүүг томд байгаад. Сонирхолтой домог болцсон шүү дээ. Ятгын. Тэгээд энэ сол уучлаа. Солонгос тийм нэг солонгосын нэг их сургуулиас сурал зохиохгүй юу? Тэгээд дэлхийн олон орны энэ ятаг хөгжмөдтэй улсуудын төлөөлөгчд өтсөн. Тэгээд тэгжээсэн чинь одоо хүртэл ятгын тухай домог олдоогүй гэдэг. Домог түүх тэгсэн манахт олдсон. Тэгсэн чинь тэр бүр 10 чавхтастай ятгалах хөгжмийн зурагтайгаар ноттой олдсон шүү дээ. Тийм үү? Тий. Тэгээд тэр домог нь яаж нэг хэлэр Жоо Хаачин гэдэг улсад ахトゥ өрөв төрийг засаж байгуулж хахад юу тэр нэг хааны хатан шулмс оргисон тийм хатуу сэтгэлтэй хүн байж гинэ. Тэгээд тэр ван ноёдуудыг ингээд одоо зэрэг ахаад гарч ирэхээр толгойг нь цаазалдаг авдаг. Тэгэхээр түүний тэр цэрэн Баянхүү гэж нэг ятгахчин залуу байгаа юм. Түүний эцэг нь цэрэн гэж ван. Тэрний толгойг авах гэж хахтан өнөө хүүн ятгах тоглож тэр уяраас гэж сэтгэлийн тэгэхэд тэр хатан хэлсэн байна. Би наад төгжмөч сурыг гэж.
Тэгэхээр энэ хөгжмийг сурахд 6 зүйлийн цэр, 7 зүйлийн хориг байдаг юм аа гэж. Тэр 6 зүйлийн цэр нь хатангийн нэрийн дэрэн гэдэг. Дэрэн гэдэг хатан. Тий, дэрэн гэдэг хатан. Тэгээд аав нь цэрэн. Цэрэнгийн дэрэн. Дэрэн тий. Аа тэгээд хүүгийн баян хүү. Баян хүү гэдэг. Тэгээд тэр хүү ятг хөгжмө тоглоод та нэгдүгээрт бол архин цогт болохгүй. Архин цогцсон хүн хөгжим тоглохгүй. Хувцсаа дутуу өмсөж хүн цоглохгүй. Салхишор шуургуулж явахгүй. Цас бароноор болохгүй. Худал хилж болохгүй. Одоо хэрцгийн ямар зан гаргаж болохгүй гэсэн ийм одоо цэр тэгж хэлж. Тэгээ нөгөө тэр уйраад тэгж хүн алж зориг болох бэлсэн гэж. Тэгэхээр тэр их сонирхолтой домог ятг хөгжим. Одоо энэ солонгосууд ятгыг бас өөрсөндөө хамаатуулж яана л да. Гэтэл солонгосд олдсон ятгын эхлэл Монголын нүүдэлчдээс олдсон ятгын эхлэл хоёрын аль нь түрүү дээ? Энэ бид нар нэг ингэж байгаа байхгүй. Монголд юу байж байгаад юу алга болчихоо гэхээр юу үнэн тэр үнэн гэдгээр хааны ордон байхгүй. А тийм. Тийм ээ. Нөгөө хаадын ордон үлдээг. Хаадын ордон битгий хаадын нэг ч юм үлдээг. Нэг ч юм үлдээг. Монгол илэрхгүй байна. Үнэн. Тэгэхээр тэдний хэрэгжилж исэн ордон байхгүй болохоор дотор нь байгаа юм нь үлдээг нь ойлгомжтой шүү дээ. Тийм ээ. Ордон үлдээг юм чинь хөгжим жимсгүй. Юу хөгжим? Аа, юу хөгжим? А тэгтэл бас нэг үний юм гэвэл ерөөсө үргэлж хуурайг үлдсэн юм бол хуур. Хуур юус ингээл ерөөс хэрэгдээс гараагүй ингээл хүрээд ирсэн. А бөөг хингэрэг. Ерөөс хэрэгдээс гараагүй ингээл эн чинь нэг ингээд амьлуулад монголчууд яваад дээ шүү дээ. Тий, хил хуур, аман хуур. За нэг хааны ордонтой холбоотой нэг ятаг гэдэг юм чинь яг тэр байгаа. Суулж дэлгэрсэн байгаа. дугаар зууны одоо миниатюр зургууд байна. Тэр миниатюр зургууд дотор бифа байна уу? Байна. Байна уу? Байна. Тэр дотор ямар ямар хөгжмүүд байна? Одоо босоо ятга байна тийм ээ, морин дээр тоглодог. Тий. Хүлэг хааны босоо ятга гэж байгаа шүү дээ чинь. Тэгээд төрийн их ятга байна. Цуур байна. Цуур хөгжим байна. Нөгөө бас цоор гэдэг хөгжим байгаа. Нөгөө номт. За тэгээд бас ясан арх хийсэн хөгжим байна. Төрүүн тэр хүннүүгийн юуг нөгөө хэл хуурыг одоо ярьлаа. Тэрийг бол янз бүрийн аргаар хийгээд дуурахгүй. Яг тэр олдуурыг яг тэр хэмжээгээр нь хийхэд тэр ясан дуурад дуурч ин лээ. Тэрийг бол хийж үтсэн. А зүгээр ерөнхийдөө ийм байдаг гэж хийхээр яг тэрний хэмжээг нь аваад их жижиг юм байлж шүү дээ. Одоо энэ хэрглэж байгаа хулсан энтерэс бол наамж. Тэгээ яг хийгээд дуурч байгаа. А тэгээд ер нь бол шовшуур хөгжим байна бас. Ан ав хийхэд зориулдаг зор ясан л юм байна. За нөгөө нэг юу байна? Хатан их дуут нөгөө хатан улаан бүрээ байна тийм ээ. Хашгираа их дуут хатан улаан бүрээ байна. Гих бичлэнгийн одоо бидтрийн ятган за төрүүчийн ярьсан скипи ятга гэл ингээл бид нар бол ингээд маш олон хөгжийн зэмсгүүд байна. Яг таны хэлсэн энэ байдлаас одоо та бүхний хэлсэн байдлаас харах юм бол Монголын нүүдэлчдийн энэ тал нутаг дээр байсан хүмүүсийн амьдрал авах вэ? Эрхлэх хайж авах вэ? Тэдний сүр хүч, мандал буурлын нэг тод илэрхийлэл нь бол хөгжмийн зэмсэг гэж. Тийм ээ. Сас шиг уяатай. Сая харж байна. Та хурганжиг ахуй байдалтай гэж харж байна. Нэг талаасаа ахуй байдалтай юм шиг боловч нөгөө талаасаа энэ бол тодорхой үе нийтийн хэрэглээл байсан. Байсан багс. Харин яаж үлдсэн? Ямар цаг үеийн шаардлага жишээлбэл шашин ороод ирэхлээр ямар хөгжим илүү давмгай болох вэ? Тийм ээ. Тэрнээс өмнөх дайн байлдааны үед юу хэрэглэх вэ? Тий. Ингээд олон одоо хөгжлийн түүхийг Монголын хөгжмийн түүх туулдаг байх. Тэгэхээр Эрдэнэжимэг багш бол гүр дууг олон жил судалсан. За миний хувьд ойлгож байгаагаар бол гүр дуу энэ шашны дуу. Гэхдээ түүний утга хайд дам бүх зүйлд бол уламжлалт юм шингэж Монголын шингээж одоо юм байсан харагддаг. Тэгэхээр энэ судалгааны тухай та бас үзэгчдэд юугаараа сонирхолтой байв? Аль үеэс одоо эхлэл үүсэлтэй байна? Монголын ямар нөлөөнүүд энд шингэж хөгжиж ирсэн бэ гэдэг. Тэгэхээр монголчуудын энэ түүхэнд гарсан бас нэг сонирхолтой зүйл энэ оюун ухааны хөгжүүлэх
тал дээр монголчууд аявих сэтгэл гаргаж ирсэн юм билээ. Гүрдүүгийн одоо тэр 8 гар өчмөл дэвтрийг энэ Баян Хонгор одоо аймгийн галуутын хийдээс л бол олдоод байгаа юм л да. Галуутын хүрээнээс. Тий, хүрээнээс жин сүжигт нөмө хаан хийдээс тий. Энэ сайн ая дэг байсан байна. Энэ 40 дуут гэж бүр үнэмлэх болгоод 3 жил сурдаг гэсэн юм байна. Бүр найрал дууны тантаа тий. Өхрөө дуутай. Нөгөө ордны дуу чуулгач нь сүмд очсон тий. Харин тий. Тэгээд 1700 хамтад бүр байгуулсан. Тэр 1701-ээс 1768 оны үед амьдарчсэн байна. 1701-ээс 1768. Тэгээд хамгийн гол нь нарийн дуутай 10 хүн, өхрийн дуутай 10 хүн, унзад дуутай 10 хүн, хөхөөхд дуутай 10 хүн гэдэг 40 хүнийг аваад ингээд бүр дуу заагаад. Тэгээд тэрэнд бүр их сайн. Сапран айл тийм. Тэр шүлгийн хувьд бол Уртын дуу бол яг энэ сэтгэлийг илэрхийлдэг байхгүй. Одоо төрүүлээд ирсэн төмний ихмөр эрдэн заскэ гэл одоо ингээд морио магтаал нуул усаа магтаал ингээд ингээд бол а сэтгэлгээний дуу. А гүр дуу бол тийм ш. А тийм үү. А бясалгал нь бодно. Тэгээд хийсүр сэтгэлг агиох одоо дүрслэнэ. Одоо жишээлбэл эрдний галиур басан модонд нь эсрэг хурмас тэнгэрийн охин эргэж өд болохын цагт элдвэр наадн суумай галбаар шаар гандахын цагт гэдэг нь эрдний галиураас мод гэдэг ид шидтэй гэрэл цацрадаг мод байна гэдэг. Тэрний хайжууд нь ер ашил хул гэдэг далавчтай морь нисдэг гэдэг. За тэндээс галбаар шагшгар риск гэдэг 3000 жилд нэг цомрлогийн дэлгэдэг тийм нэг үр жимс ургадаг энэ төр гэдэг. Тэгэхээр эн чинь бид нар бол өнөөдөр тэр нисдэг морийг хараагүй. Аа тэгээд ид шидтэй тийм бүх юм цэцгийг хараагүй. Гэтэл өдрийн цагаар нарыг байсах гэж цомрлогийн дэлгэдэг бадамлын хаа цэцэг шөнийн цагаар шөнийн амьтдыг байсах гэж цомрлогийн дэлгэдэг гүмдаа цэцгийн тухай дуу цогцсон байгаа байхгүй. Тэр дуунд 108 дуу болцсон ш. Тэгээд дуулахтаа бол ингээд дуулж гад яг оргил хэсэгтээ явах шиг бясалгаа чимэг болчихно. Тэг хамгийн сүүлд нь 10 хэн аэту асар хөй оо ээ нэн хамтар чуулаг санаа ээ гэчмэг нэг гом бяслаглаа явуулж явуулсан хамгийн төгсгөлд нь оо хаа тэгээд зэрэг нөгөө л тэр оюун ухааны төвшөнд бол шашны юу бясалгал ороод а нөгөө талаас тэр амгалан тайван байрлах хүний сэтгэлгээ зэрэг дайны үед ингэж дуулаад суугаад байж болохгүй шүү дээ. Тэгэхээр тэр цаг үед тэр цаг үед бол асар их тийм хийсвэр сэтгэлгээний шүлгүүдийг одоо гаргаж ирсэн юм. Энэ гурдууны одоо таны тэр нөгөө бүтээл номоос ингэ харж яхад эн шашны одоо уншлаг юу бол маш тансаг маягтай харагдулж байгаа шүү дээ, тийм ба? Тийм. Тэгсэн мэт уртын дууны уртын дууны хаалганы юу оруулсан биз. Тийм. А энэ дэр бас ятах хөгжим оруулсан шүү. А тийм үү. Бүр шашны юунд бүр 10 жавхтстай ятах хөгжим оруулж өгөөд. Оруулж өгөөд. Тэгээ нотын зөвхөгөөд. Нот нь бүр 10 ноттай. Тойл битгүү. Тийм, 10 жавхтсан тийм. 10 утсан. А тэр нэг олон долгиос ингэ нот тийм.
тойл бидгүн бидгүн тэр орчин үеийн юунд ингээ буулгахад буулгасан шүү дээ бидгүн нийлх өргөө даруу бидгүн хамгийн нарийн их шгийг бол эцэс шүү дээ баг мартагдаж ирсэн юм гарч ирсэн тэгэхээр ингээд хөгжмийн түүх нот нот одоо энэ дуугуур зэмсэг бүх юм чинь сэргээхгүй л бол ер нь ингээд мартагдаад орхигдчихдэг юм байна тэгэхээр Саранзун бол багшаас тадруулахад ер нь энэ Монголын нүүдэлчдийн хэрэгжилжсэн хөгжмийн зэмсгүүд Аядангийн одоо жишээлбэл зарим хүмүүс хэлдгийг бие нарийн мэрэгжлийн биш учраас мэдэхгүй. Орон хур бол одоо хоёрхан жавцсан дээр олон юм илэрхийж болдгоо гэж хэлдэг. Тэгэхээр энэ илэр шинээр сэргээж байгаа, олдож байгаа энэ хөгжмийн зэмсгүүд ер нь тоглоход хэр одоо ийм цараатай юм байхад. Яг нь энд их сайхан асуулт асуулаа тэгээд бидний амьдны амьдарч байгаа орчин өөрчлөгдсөн. Бас нөгөө сэтгэхүй өөр үү? Тийм, Монгол хүн чинь ингээд аяхаа зөвлөн ингээд аргадаа хэлгээ сонсгоо байцсан. Тийм. Хашгираад. Бүр хашгираад аа бэж ингээд орлох юм болоод юу вэ чи хэмбэ гэдээ ингээд очиж ингээд сонсдог юм зүгээр. Тэгээд нөгөө хуурын чинь, морин хуурын чинь нүдлийн яг угаас бүр өсгөх бүсгчээр хүч оруулж байгаа тэгээд их чангас бол нуртын дугаа микрофонтой дуулдаг болсон. Нөгөө уянгалаг зөөлөн юм бүр алга болгаад байна. Тийм бүр ахгүй байхгүй тийм ээ. Гэрт бол арай өөр үстэй. Өөр. Тэгээ ахгүй чанараа алдсан. Тэгтэл бид нар чинь нөгөө энэ олдор олдоод сэргээгээ юм хийж шít. Тэгээ хийхэд чинь одооний энэ нөгөө европчцэн хөгжим байгаа шít. Тийм хүчтэй нөгөө. Бүр ингээд морин хоор идэр чинь европынхын тех ойрхон болгоод ингээд хөгжүүлсэн байхгүй. Бүх хөгжмөө ер нь ингээд манай хөгжмөд. Тэгтэл нөгөө олдрын чинь идэртэй зэрэгцүүлгээр язгуур шинж алдсан гэсэн үг. Язгуур шинж алдсан. Тэгэхээр нөгөө олдрын чинь яг язгуураа барих уу? Гэр барьхад нөгөө төлөс чи хажууд хөөрхөө амт даблдуулах уу яах вэ их үгээр тэгэл их бодож байна аа бодгоос гадна бас ингээ зарим хөг болоо тотж байна бид нар чинь бүх хэмээг өрн тахны сонгодог одоо симфон хөгжмийн төвшөнд байх хэрэгтэй гэд хөөрхий ардын хөгжмөө тийм болох гэж итгээд байгаа байхгүй тэгсээр байгаа нөгөө үндсэн шин чанараа монгол шин чанараа алдсан байдаг тэгээд бидний одоо зэрэг сэргээж байгаа хөгжмөдөр чинь аль болохоор нөгөө утсны хүртэл Монгол бай. Аа. Одоо хятад утс хийжгээр яг хятад болчдөг байхгүй ямар ч туу. Аа тийм үү. Тэгээ солонгос утс хийжгээр яг солонгос болчдөг байхгүй. Тэгэхээр тийм чи Япон хийхээ Япон болчдөг. Тэр утсанд хэлэнд нь их учир байгаа. Тийм учраас энэ чинь хийхэд Монгол утс хий, Монгол дуургая. Тэгээ нөгөө хэлгсаа, ямар хэлгсаар байна. Яг язгуураар нь бай. Үндсэн эрх төрхт нь эргүүлээ. Одоо яаж буцаах вэ гэд. Сая Ганбат багшаас хэлж яана л да тэр хүннүүгийн хэл хуур бол жаахан урт хийчих юм уу арай өөр хийчихвэл өөр болчихжээ гэж шүү дээ. Тэгээд тэгэхээр тэр чинь асар их туршилтын үр дүнд л энэ яг за энэ дээр л дуурах юм байна гэдэг нь дуурахгүй юм байна. Тэгэхээр тэр дурсгал археологоор олдчих. Олдчих байгаа тий. Тэгвэл энэ хөгжмийн зэмсэг гэдэг чинь бас асар нарийн одоо ур мэдрэмж одоо хийц сонсол зүйн бүх зүйл юмыг бол цогцолдуулж байна шүү дээ тийм ээ. Бипаг бол хятад одоо хэр хэрэгжилж байна. Маш өндөр түвшинд тоглолтын хөгжмийн зэмсгийн ур хийцээ хувьд ч нөгөө лад ихшгэлгээний сар хүрээний хувьд ч тоглох хаг барил хувьд ч бол өндөр хэмжээнд бол хөгжүүлсэн. Тэгтээ хятад аяд анта. Та гэхдээ тэр үнэ дуурч байгаа төмөр багш хэллээ. Тэр тембер өнгө тембер юм дууртай бол яг л тэр хятад түүний оюун санаа хятад тембер юм. Сэтгэлгээнд харуул. Тэгэхээр манайхан нөгөө бипа гэдэг нэр ч юм уу тэр тэгээд хятадууд их хөгжүүлсэн учраас манайх биш юм шиг ойлгоод байна тийм ээ. Тий. Бид бол мартчихсан, мартчихсанаа эргүүлж авчирч. Одоо ч нэг манайхан одоо бурхан шашин дээр үлдээж чинь манай нөгөө янжин лам бурхан маань нөгөө бие баа хөгжим юм маань барьсан байж шүү дээ. Тий. Залт барьсан. Тэр чинь л бас нэг тийм хилээд байгаа. Гэтэл бид нар янжин лам бурхан бидний үршээ гэж яриад байгаа мөртөө нөгөө барайд хөгжим хөгжим танихгүй л байж байгаа байхгүй юу тийм ээ. Энэ юу вэ гэх юм бол одоо тийм ээ. Тийм ээ. Үнэхээр бас та бүхний судалгааны үр дүнгууд Тэгээд Монголын эрдэмтэн судлаачид, хөгжим судлаачид, хөгжмийн зохиолчид олон хүмүүс бас энэ хөгжмийн урлагийг, хөгжмийн одоо хөгжлийн түүхийг цааш нь авч явахд их чухал юм байна л да. Ялангуяа сая бичгийн их сурвалжууд, археологийн дурсгалууд, тэгээд яа сэргээх, ая дангийн яаж
язгуур байдлаар нь сэргийх үү гэдэг асуудал биш. Монголын их эзэнт гүрний хаадууд язгууртнуудыг харж яхад тэр дүрслэмж миниатюр зурган дээр байгаа зүйлүүдийг харахад хөгжим энэ том том найрлууд их байсан байна тийм ээ? Байсан. Тэр талын судалгаанууд манад бас хийгдэж байна уу? Яг ба зүгээр найрлын хөгжмийн судалгаа ингээ харахаар тэр оргил үе нь болохоор юу вэ? Йоан ус яхаар. Йоан. Яхаар. Гэхдээ тэр Йоан ус хөгжмийн зөвлөгөө дотор чинь Монгол хөгжмийн ерөөс 19 л байна. 19. Уйс ч гэсэн амар их юм шүү. Тэгтэл Лэгдэн хотод тааны ордных дээр ихээр 10 болцсон байх. А тий яг энтэй холбоотой асууя. Одоо Лэгдэн хотод тааны ордны маягтай. Одоо дуу хорийн нот тийм ээ. Тэг юунууд олдоод байгаа. Энийг та бас ингээд сэргээгээд нотод буулгасан байсан. Ингээд харж ирсэн. Тэгэхээр энэ тухай та бас үзэгчдээ маш сонирхолтой. Лэгдэн хотод таан бол эзэн Чингис хааны сүүлчийн эзэн. Тэгэхээр энэ хүний одоо ордон тоглож исэн хөгжмийн тухай энэ айдангийн тухай. Яг уу тэр манжнаар Лэгдэн утагтааны дарж авсны дараа яг ордынхын дуу хөгжмийг тэмдэглээд манж Монгол хятад хэл дээр галгилж үлдээгээд гурван хэл дээр тэр нотын нь бол нөгөө гүнчэпо нотор бичээд алтан үсгээр бичээд хадгалсан байна. Оо тийм үү. Гүнчэпуи гэдэг тийм. Тэгээд тэрэн дээрээ болохоор юу яач байгаа. Тэр дуунууд нэг 70 гаруй дуу 30 гаруй хөгжим. Бүгдийг нотлоод үлдээсэн байна. Нотлоод. Тий. Тэгээд тэр өвөр Монголын нэг хөгжим судлаач энийг бол очиж Бээжингийн хааны ордон дээр очиод бүгдийг одоо морин хуураа тоглож байгаа. Шин нөгөө тав уцт нотон дээр орчин цагийн нотонд буулгаад үлдээсэн байхгүй. Тэгээд тэрийг бол бид нар аваад одоо сэргээж тэгээд яг хөө тэр сэргээх чинь тэр чинь одоо одоогор бол 388 жилийн өмнөх Лэгдэн хаан чинь баг 400 400 болчиход шүү дээ. Тэгэхээр тэр чинь одооны хүний байдлаар сэргээж болох байхгүй байна. Одоо нөгөө гармоны өөрөө чи ярьсан тэр гармо баха аккорд гэх мэт одооны юмар хийж болохгүй. Тэгэхээр тэрийг яаж сэргээх вэ гэдэг нь болохоор яг язгуураар нь сэргээе. Монголчууд тийм. Тэгэхээр язгуур юм аа судлах хэрэгтэй болохоор дандаа нэг хуучны язгуур юм сонсчиж за нэг ийм байсан болоо тийм байсан болоо гэж сэргээж байгаа. А тэгээд сэргээх чинь бас нэг хөгжмийн зэмсгээр зэмсгээ тодорхойлох хэрэгтэй тийм ээ. Юу сонсчиж сэргээж шүү дээ. Нэг дуу хоорын цосоо за энэ ингэ дуурах юм байна. Энэ ийм ааштай юм байна. Тэр нь ийм ааштай юм байна гэд. Тэр нь ингэ сонсохоор яг ингэ сонсохоор бас хөөр юм. Яг сонсохлоор а энэ дээр тийм хөгжим байх байх гэж энэ наалтахгүй юм байд. Энэ дээр наалтах юм байна гэд. Гэхдээ монголчууд их сонин шүү. Төрөлхийн тийм сонсголын авьяас төрт юм билэ. Хөгн тарахгүй байгаа штэ тий. Тарахгүй байгаа. Одоо одоо нөр хөгн тарахгүй. Тийм үү? Одоо бол тарахгүй. Яг хийгээд дуурахаар тарахгүй. Тэгээд тэрийг өөрчлөөд язгуур шинжилгээ хөглөөд ирэхээр хөхгүй байгаар төрч. А морин хуурмаар нилэн юу яцсан ба ш. Бүгжөөд язгуураа алдчихсан. А дүрсийн бол алдаагүй. Дүрсийн алдаагүй. А саяхан үртэл нөгөө хин бэлээ нөгөө орсон хөгжим урлаач бүрж модон цартаа энэ болгоо тий. Тэр одоо хөгжим орсон хөгжим урлаач модон цартаа энэ болгосон. Тэгэд эргээд сив мол энэ төр хөгтө болгоо дээжлүүлээд ингээ ячгар зэрэг үн чин дуурад. Бараг хитрхий дээр дуурал. Хитрхий дээр дуурал бол алсаа сонсоход бараг зарим газраа бол хийл шиг юм шиг дуурал эхэлж. Гэтэл бид нар язгуур шинж алдчихлаа. Яг ингээд сэргээгээд хөгжмийн зэмсэг дуурал гэхээр зэрэг яг тэр хөгөн дээр дуурахаа болчихдог. 400 жилийн өмнө дуурдаг морин хуур ямар байж вэ гэдгийг чинь энэ нотоос харах нь шүү дээ. Тийм учраас гарч ирж байгаа өнгө нь юу нь болохоор зэрэг өөр яг язгуур хөвөр нь хөглөөд ингээд эхлэхээр зэрэг цаанаас өөр хөгжим дуурал эхэлчихэ. Тэр хөгжим дуурахгүй байсан үү? Хөгжим дуурайд байсан байхгүй. Би надад дээр хэлэхгүй байгаа юм. Гэхдээ өөрөө эвгүй дуурайд байсан юм шиг байна. Тэгээ нэг оёотой хэлэхгүй. Багшаа энийг жоохон тааштал чи зөхөө гэж. Тэгээ дууны хувьд ч гэсэн бас нөгөө яг нэг мод гэдэг шиг тийм болчиход байгаа шүү. Тийм үү. Одоо бүх монгол хэлчин өөрөө бүх үндэстэн өксатны хэл нутгийн аялгаанд бас бүтэж байгаа шүү. Тэгэхээр бүх дуу халах аялгаар хөвлөд гаргасан байгаа нь бол одоо бусад угсаатныхаа бусад угсаатны бүлэг дуулж чадахгүй. Жишээлх юм бол тэр 13 дугаар зууны үед энэ л
Илээ бүргэд хоёр шиг, илэн дивдэг амтан үгүй, ижи ав хоёр шиг, энэрэн хайрладаг хүн үгүй гэдэг дууг ингэж дуулж байгаа. Бүрэгэдэ хоёр шингэ эгэлингэдэ бидэ Амитаашогэ гэдэг ингэ дуулждаг. Гэтэл одоо бид нар иллээ бүргэд хоёр шиг гэдэг биччихэр чинь нөгөө одоо дуулах гэхээр болдог. Сайн сайн дуулсан юм ингээд аялгауг нь харах юм бол бүрээд дуулж чадхаар өмнөд монголч дуулж чадхаар харагдаж байна тийм ээ. Бүрээд аялгаар бичигдсэн. Илээ бүргэд хоёр шиг илэн дивдэг. Тэгээд өгний доторх язгуур хуучин эртний дундад эртний монгол хэлний юу аялаг байна шүү дээ. Аялаг тийм. Тэгэхээр ингээд энэ нөгөө нэг аялагууд нь байхгүй болчихсоо чинь тэр өксаатны дуу байхгүй. Өнөөдөр хотгоод ардын дуу сосор гэдэг хүн дуулдаг ус одоо тэр хүн байхгүй. Одоо ингээд байхгүй. Өрөөд ардын дуу гэж тийм хамж. Өрөөд ардын дуу гэдэг чинь бас л одоо нэг сайхан дуулдаг хүн байхгүй болч. Яагаад бид тэр тутхийнхаа тэр аялгауг л гэдэг юм бэ? Хүрэн зэрд мармийн хөтлөн даваад гарлаадаг. Хүний мармхан чамд мармхан гэж одоо хий ямар үг юм. Гэхдээ нутгийн аялгауны тэр одоо тансаг үг хэлэг нь байхгүй болоод бүгдийг нь халахар одоо ингэ. Төвхөн хөгжлийнхөө явцад Монголын хөгжмийн урлаг, Монгол дуу, хуур энэ бүх зүйл бол хөрөн өөрчлөгдөж байгаа. Мэдээж одоо ямар нэгэн нөлөө юм орл. Гэхдээ язгуур хэм шинжийг давмгай байдлыг хадгалахгүй бол юм мөхөж устдаг юм аа. Эсвэл одоо танигдхаа болдго юм аа гэдгийг манай энэ удаагийн нэвтрүүлэг гол нь яриад байгаа шүү дээ. Яагаад тэгэхээр бид нэр баримт байна. Сургууль бичгийн мэдээ байна. Нүүдэлчид танараас ирсэн шүү энэ хөгжмийн зэвсэгч хэлээл байна. Тэр хүмүүс хөгжүүлчихэд. Аа ийм юм энд байжээ гэдгийг тэмдэглээд үлдээсэн дууны тэмдэглэгээ дуунууд байна. Дуулж байсан хүмүүс нь үлдсэн. Дээрээс нь археологийн бодиттой бол салууд нь олж байна. Тийм ээ. Хадны завсар хавжуулаад орхичихсан алтай ятаг байж лээ шүү дээ. Сэргээгээл одоо ямар юм бэ? Энэ бол судалгаа шинжилгээний үр дүнд язгуурын нүүдэлчдийн соёлын өвийг хадгалж үлдээх маш том зүйл. Одоо бид нэр хэрвээ энэ язгуур шинжээр нь дуугч тэр хөгжмийн урлагийгч тэр авч үлдээд хөгжүүлэх за мэдээж одоо яа цааш нь хөгжүүлэх нь бол мэрэгжлийн хүмүүсийн ажил баг. Ингиж сайн суурийг нь сэргээж тавьж чадах юм бол бидний дээдсийн бүтээсэн өв уламжлал илүү их одоо бат бөх гарч ирнэ гэж ойлгоод байгаа шүү дээ. Европод олон орнууд ингээ өөр өөрийн хөгжимтэй. Бид нар бас мартагдсан ийм юм аа сэргээсэн ийм жишээ баримтууд олон байна уу? Өө олон. Олон. Одоо жишээлбэл Шанхайд бол Шанхай хөгжмийн дээд сургуулиас газрын талаас 64 хонх олсон юм. А за. Тэгээд тэр 64 хонх чинь ерөөсөө хөгжим. Хонх бүр ингээ дон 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 нөгөө таван юм үе шаттай 64 хонх байгаа байхгүй. Тэгээд тэр том жижиг тэгээд бүдүүнээс нарийн дуутай. Тэгээд тэднийг бол юу ордонд одоо хэрглэж ирсэн байна. Бүр 13 дугаар зууны үед тий. Хар бухаа хар балгаснаас олдсон шүү дээ хонго. Тий. Тэ нөгөө дуурдаг тий. Хутгнаас. Тий, хутгнаас. Тэр чинь бас сэргийг хэл зүйл шүү. Тий, яг тэр юм. Тэгээд тэр хонх тэгээд устцсан гэж шавар баарын дотор ус хийж гад дуурдаг, цогж дуурдаг. Тийм одоо хөгжим зэмсгүүд бол маш их бол. Ятуу ширэн дээр их анхаарч байна. Их анхаарах бүр тусгай тийм бүр лаборатори юм байгаалсан. Манай энэ чинь баг лаборатори хийж болохоор байхгүй юу? Ер нь бол тэр болон жилт язгуурын ийм соёлоодыг сэргээ гэж байгаа бол тэгээд сүүлийн үед бойжуулах инкубатор байх ёстой шүү. Тий. А сүүлийн үед бол бид нар бас ийм хийж байгаа шүү. Одоо мартагдсан аялалгууд туйлсан.
Тий, аялгуу туйсыг сая туйс нь байдаг бичлэг нь байхгүй бол. Тий. Аа, нэг аялгуун байхгүй. Байхгүйсэн тий. Тэгээд тэрийг сэргээв. Тэгээд сэргээгээ сая анимашн тий ном гаргасан шүү дээ. Манай оюун чинь бүгш гаргасан хоёр ном. Тэр нь бол юу яа сэргээв? Одоо жишээ зүгээр хуучин туйлын нотуудыг Кондратьев, Берлинский энэ төр нотолсон биш үү? Тэндээс ингэ жишээ авч гаад одоо жишээ юм бол тий. Аа. 20-д он судруучгүй. Маш олон хүүхдэд зориулсан яг Зул Алдар хаан, Тогоон Төмөр хаан ю Агайулан хаан ингээд таван туйлыг бид нар сая сэргээсэн. Тэгээ анимашн номон дээрээ ингээд баркодтай утсан дээр унших шууд дуун ингээд яваад ирнэ. Тэгээ танай юунд тийм анимашнтай тавих юм бол нөгөө юм гарна штэ. Аа тэгж музей тавьж болох юм байна. Хөгжмийн мэрэгжлийн тэгээ түүхэн хөгжлийн судалдаг ийм хүмүүсийн судалгаан дээр нэг талаасаа түүхийн сурвалж мэдээ уншдаг хүмүүс, нөгөө археологийн судалгаа хийдэг хүмүүс, хэл шинжлэлийн олон хүмүүсийн ийм цогц баг бүрдэл бий болгож байж. Тэгээд энэ язгуурынхаа соёлуудыг хадгалж үлдэх хөл бүтэн нэг цогц лаборатори байх хэрэгтэй байна гэдгийг л. Тэрний дараа жинхэнэ харин нүүдэлчдийн хөгжмийн зэвсэг гэдэг дэлхийд гаргаж ирэх. Тийм биз дээ. Дэлхийд хоёр эргэншилтэй. Нэг нь бол нүүдэлчдийн ертөнцөд юу вэ? Ганц бид нар бол бүх юмыг Монгол гэж хэлээг. Нүүдэлчд тоглож гисэн. Нүүдэлчдийн ертөнциос язгуур шинж нь илэрхий харагддаг. Илэрч харагддаг. Тийм л зүйл биз дээ. Төрөө таныг асуусан шүү дээ. Солонгос ятг, Монгол ятг хоёрын одоо аль нь төрүүлж одоо байна вэ гэж ихтэй байна. Тэр би бол ингэж хэлж байгаа. Дэлхийд төр ятг хөгжмтэй орнуудаас нэгэнч бичгийн дурсгал, археологийн дурсгал олдоогүй байгаа тохиолдолд бичгийн дурсгал дотроо домоктой, ноттой, ятгын зурагтай бүр 10 жавцсан ятга хөгжим зурцсан байгаа шүү. Ийм олдвар бол ганцхан сайн уян хаймгаас олдчиход байгаа учраас энэ олдвар төшөлдж л үнэн бодиттой юм ярина шүү дээ. Одоо тэр бид нар бол авч үлдсэний буруу гэхгүй. Тийм. Тийм биз дээ. Өөрөөр хэлэхэд ертөнцийн дээр өөр өөр гээлээс хэж байгаа. Гэхдээ баримтаар тийм баримт гэдэг чинь олё л да хэдэг. Тийм. Энэ бол маш нарийн одоо судалгаа шинжилгээ шаардсан Монголын соёлын түүхэнд монголчуудын нүүдэлчдийн сэтгэлгээ, урлаг үеийн түүхэнд бол том шин үзэгдэл гэж ойлгож болохоор байгаа юм. Мэдээж манай 20 дугаар зуунд Ахмад үеийнхэн 21 дугаар зуунд ч гэсэн тэр өнөө цаг үеийнхэн бүгдээрээ хөгжүүлэх юм үйлс явж байгаа. Гэхдээ бүр язгуур ийм одоо гүрдүү Эрдэнэчмиг багш ингэ судлаж гаргаж ирж тэрийг наривчилж олон жил хойноос нь хөдөлдөг бол ерөнхийдөө нэг шашны гоё уянгал болсон майн байна л гэж харна шүү дээ. Тэр чинь шатаах гэж ирсэн юм. Тийм үү? Би нөгөө тэр гүрдүү гэдгийг хөтөгийн перлегийн гуан юм номон дээр нэг өгүүлбэр байсан байхгүй юу? Тэгээд Дамдын сүрэн гуан ардын аман цохол дээр бас нэг ганц өгүүлбэр. Тэр өгүүлбэр дээр юу гэж байсан бэхээр монголчууд эртний үеэсээ тийм гүрдүү байж пагулам таван одоо гүрдүү өгж ашиглаж байж гэсэн өгүүлбэр гарч ирсэн. Одоо тэгээд энэ гүрдүү нь хаана байдгийг болоо тэгээд хайгаад яваад байсан. Тэгээд харин Бадраа багш намайг нэг удаа чи энэ хөгжим өвсөн гэдэг нэвтрүүлэг нэг ороод нэг яагаад гэж би гадагшаа явах боллоо. Чи энэ нэвтрүүлэгээр ажиллаад. Тэгээд би энэ телевизийнхэн таам. Тий, 80 оны. Тий. Тэгээд намар телевизийнхэн та Баян Хонгор аймаг явсан юм. Тэгээд очсон чинь нөгөө манай багийнхан уурлаад байдаг нөгөө нэвтрүүлэг хийнэ гэсэн яасан би ингээд 2-3 хоног цаг алдаад ингээд яваад ах юм. Тэгээд би үгүй эхлээд би гүрдүг олоодох юм л да. Тэгсэн чинь үгүй тэгээд тэр гүрд оч хаана байгаа юм. Хүн амьднаас суугаад байдаг юусэн мэдгүй. Тэгсэн нэг Чинбат гэдэг залуу тэр музейд ажиллаж байгаад архивт орсон гэнэ. Тэгээд тэр залуутай уулзсан чинь тэр олон хэл мэддэг залуу байсан. Цэргээс ирсэн гэж жичгэн. Тэгээд би үгүй тэр гүрдүг гэдэг л би одоо хайгаад байгаа даа. Энэ ямар номнууд их чинь шатаах гэж байгаа номнууд гэнэ. Энийг үзэж болох уу гэсэн. Дандаа судрууд. Тий, янз бүрийн бүр ингээд хуучирсан бүр ингээд хагас хагас болцсон тийм юм. Тэгсэн ингээд тарсан чинь нэг юм ганцхан хуудас гарч ирэхгүй. Тэгээд энийг үзэж болох болно. Алитата Барату Важа хутагтар Монгол орон төрсөн. Тэгээд дараа нь явж гад гүр хөгжим 64 энэ гэдэг чинь
үгүй энийг надад өгч гэсэн ч өгж болохгүй яс гэж шатаах юм юмд орсон. Тэгвэл эний чинь Canon дээ гэсэн Canon-дх нэг юм байдаг. Тэгээ бүр тэр юу бензин колонкийн тэнд нэг удирдах газар байдаг гин тэнд нь очиж гуйсан чинь нэг Canon гэсэн цаас байдаг. Тэгээд нөгөө хүнээс нь гуйсан чинь хуучирчихсан нөгөө 89 он шүү дээ. Хуучирсан тушаалын хэрэггүй болсон нэг цинкэр юутай баланктай цаасыг аваад ар дээр нь гэж Canon жаагаад. Тэгээ ингээд нөгөө хүн дээр ирсэн чинь та ерөөсөө галуутын хэдл явах хэрэгтэй юм байна да. Эндээс ер нь юм алдахгүй. Нөгөө телевизийнхэн чинь намайг загнаад. Одоо 3 хоног алдчихад одоо бас цаашаас явна гин гэд. Тэгээ галуутын хэд дээр ирсэн чинь ийм том чихтэй нэг соднам гэж царжлаа. Тэгээ хийт нь шатцсан. Туур ингээд тэгээ нэг герт 4 антай герт суужин. Хүйтэн ч өдөр. Ингээд орсон чинь ерөөсөө бидний хувьсгалт намаас явж байгаа юу гэд. Ерөөсөө юм дуурдгуу. Ерөөсөө юу ч яриулдгуу. Тэгэрн тэр аль суугаал яла. Нөгөөдөл чинь та нар явж буудалд очиж гэ. Тэгээ дэр аль суугаал бага юм ярьсан. Надаа ерөөс тоохгүй. Юунч ярихгүй. Амийн амшилт даарцсан. Би танай галыг төлөд өгье гэд. Нэг хоёр жижигэн лам байсан. Ламаха. Тэгсэн одоо тэр нь тэр сумынхаа иргэдийн төлөөлөгчдийн урлын дарга болцсон байли. Бат болд гэд. Тэр чинь нэг жоохон хөөхт ирсэн. 16 долоод. Тэгсэн тэгээ суужгаад би нөгөө нэг чөгжүүд үсэмжий, дэвшин шигвээ тамжижиг үсэн зүг яндан перлэгээд нөгөө өөрийнхөө багшийн заасан тарныг л ингээд уншсан чинь өө чи наатаа чи хинээс сурсан гэлдэг. Манай багш зааж гэсэн. Багшийн хин гэсэн чинь гандангийн гончиг гэсэн чинь аа цоохор гончгүй мэдчихсэн баг. Тэгээд овоо нэг үг дуурдаг болоод. Тэгээ би нэг боовч хэр авчирсан юмнасаа өг цайгийн харцаж анаа сүүч байхгүй. Тэгээ ингээд гэсэн чинь би одоо ийм л нэг дуу хөгжмөд судлах гээд яваад байгаа юм гэдгийгсэн чинь гэндэг дууд гэлээсэн. Нэг юм дэгдгэр өвгөн оролцсон гэдэг нэлий. Аюу урт үзүүтэй. Тэгээл бүр амьсгаад бол тэгсэн чинь чи нөгөө нэг дуу муу гэдэг энэ хөөхтөд хэлж өгөөч гэнэ. Тэгсэн чинь би астамтай. Одоо ингээд дуулчихдггүй энэ дэр ингээд байна гэдэг. Тэгээ нэг жоохон аялж байгаа ханиалгаал. Тэгээ за тэгвэл маргааш бичлэг хийхээр бол таны сэрэс бичлэг авъя гэдэг. Тэгээд маргааш шурхтай өдөр нөгөө бичлэг аваад одоо алтан фондонд орсон. Тий, тэр гиндэн гонд уусан махкалын залбир, чойжлын залбир, ламын залбир гэдэг дуунуудуулаад тэгээд үлдсэн. Сонь шүү. Тий. Тэр алтай ятгч гэсэн хадны ер шулганаас гаргаж ирээд тоногдоод тэгээд хаягдсан юмнаас тэрийг сэргээгээд ингээд олдоог байсан бол бас л нэг том хором зай алга болох байсан. Хэрхэн мөндөд үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевиз Чингис хаан мужигаас хамтран бэлтгэж буй Монголын төв саврал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар Монголын нүүдэлчдийн түүхэндх хөгжмийн зэмсэг түүний түүхэн хөгжлийн тухай ярилцж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр бид нэр Монгол нутагт анхны төр тус хүннүү бүрэн нээс эхлэж Монголын их эзэнт бүрэн Дундад зууны Монголын үе хүртэлх хөгжмийн зэмсгүүдийн түүхэн хөгжил түүнийг хэрхэн одоо сэргээн хөгжүүлэх өнөө цагт одоо язгуур хэв шинжээр нь хөгжүүлэх асуудлаар эрдэмтэн судлаачтай ярилцлаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.